За, өдрийн мэнд хүргэе. Хуулийн төсөл дээр хувийн хэвшлийн баяжуулах, боловсруулах үйлдвэрлэлүүдийг дэмжих зохицуултууд оруулж өгөх гэж байгаа. За, энэ бол сайн зүйл юм. Би бол энэ талаас нь бол дэмжиж байгаа. Тэгэхдээ гуйдагаж хүзүү өгчээр нүүрсний оффтейк гэрээний томсгосон хувилбар шиг зүйл болчих вий дээ гэж харж байгаа. Өнгөрсөн хугацаанд бид нар тэр нүүрсний оффтейк гэрээнээс ямар хохирол одоо хохиролтой болж хоцорсон юм бэ? Эрдэнэс таван толгой компани таван их 80 төгрөгийн хохиролтой болоод хоцорсон байна. Яагаад гэвэл оффтейк гэрээгээр бид нар 1 тонн нүүрсийг дэлхийн зах зээл дээр 180-аас 190 доллар байхад 60 доллароор гэрээ байгуулсан. Тэр байтугай нэг ширхэг талхыг 25 мянган төгрөгөөр нийлүүлж байсан гэсэн яриа ч байдаг шүү дээ. Ийм нөхцөл байдалд орчих зүйлүүдийг бид нар одоо ингээ хуульчлах гэж сууж байна гэж би зүйл харж байгаа шүү. Энэ нь бол уул уурхайн бүтээгдэхүүн болоод хувирч байгаа. Одоо нүүрс биш бүр. Зэс орно, жонш орно, төмөр. Энэ хуулийн төслийн 14-ийн 6-ад уул уурхайн бүтээгдэхүүний чанар үнийн индексээс хамаарж биржийн үнэд өөрчлөлт оруулж болно. Тэр нь уул уурхайн бүтээгдэхүүн гэж. Бүр гаргалгаатайгаа шүү. Одоо бүр хууль нөгөө журам бүр цаашаа болсон. Гэрээгээр зохицуулах нь. Үнэ. Ингэж гаргалгаа гаргасан зүйл чинь хулгай том хувилбар руу хөтлөөж явчих юм шүү. Энээсээ бид нар яаж хамгаалж чадах юм? Энийг хэн батлан даах юм? Одоо яг төслөөр бол тэгж л уншигдаж байна. Хууль байгалийн баялгийг ашиглахын тулд хууль гаргаж байгаа. Үнэн. Хууль гараад тэрийгээ мөрдөж байгалийн баялгаас ашиг мөрдөх гэж байгаа зорилго нь зөв. Хууль чинь тодорхой байх ёстой байгаа шүү дээ. Тодорхой бус байдал чинь түүнийг дагасан журам гэрээ тэр зүйлүүд чинь л өнөөдөр оффтейк гэдэг нэг тийм хүний идэш болсон хулгай болсон зүйл рүү хөтлөөд байгаа шүү дээ. Тэгвэл яагаад бид нар яагаад ахиад энэ алдаанаас суралцахгүй ийм зүйл рүү чиглүүлсэн хууль эрх зүйн зохицуултуудыг оруулж ирж байгаа юм бэ? Ийм зүйл болохгүй хэн батлан даах юм? Энэ дээр надад нэг хариулт өгөөч. За, хоёрдугаарт нь бид уул уурхайн бүтээгдэхүүнийхээ баяжмалынхаа агуулгыг хэрхэн тодорхойлж байгаа? Би тодорхой асууна. Зэсийн баяжмал, молибдены баяжмал, төмөрийн баяжмал, жонш. Энэ бүхэн чинь агуулгаас хамаарсан өөр өөрийн үнэтэй бас. Өнгөрсөн жил хэдэн сая тонн нүүрс зэсийн баяжмал одоо байгалийн уул уурхайн бүтээгдэхүүнийг бид нар экспортод гаргасан. Түүнээс хэдэн тоннд нь тонноос дээж авч агуулгыг тодорхойлсон. Энэ бүхнийг бид нар хянаж чадж байгаа юм уу? Энэний чинь цаана бас том асуудал яригддаг шүү. Бас хулгайтай холбоотой асуудал. Энэ бүхнийгээ бид нар бас энэ биржийн тухай хуулинд оруулж өгч зохицуулах боломж байхгүй байсан юм уу? За, энэ дээр хариулт тодруулах. За, Болдын Жавхлан сайд хариулт өгье. За, Батлуу гишүүний зарим асуултанд нь мэдээлэл өгье. За, тэр хуулин дээр бид нар индексжүүлж байгаа нэг юм байгаа маа гишүүнээ. Одоо байгаа хууль маань бид байгалийн баялгаа ил тод болгоцсон. А тэгэхдээ нэлээ бас хатуу ширүү юм заалтууд орцсон байна. Үнэ өсөж явах үед манай биржийн одоо зохицуулалт маань сайн яваад байна. А үнэ унаж явах үед бирж маань таг зогсчлаа. Таг зогсчлаа. Одоо яах вэ? Ийм байж болохгүй. Тэгэхээр бирж бол өөрөө энэ одоо санхүүгийн зуучлагч ийм байгууллага өсөж явах үед ч тэр, унаж явах үед ч тэр явж л байх ёстой. Ийм л одоо уян хатан бид ямар ч тохиолдолд энэ байгалийн баялгаа нийтэд ил тод биржээр явуулдаг байх энэ зарчим руу л оруулж байгаа. Тийм учраас индексжүүлж байгаа. Өсөж явах ч гэсэн дагаж идэг, унаж явах ч гэсэн дагаж идэг. Тэгэхгүй ингээд өндөр байх үед өсөж явах үед авцсан, зарцсан. За, тэгээд ингээд 6 сарын дараа тэнд аваачиж өгнө, ганц мод дээр авчиж өгнө, одоо ханги дээр аваачиж өгнө, тэнд аваачиж өгнө гэж заацсан байж идэг. Энэ хооронд үнэ унахаар одоо таг зогсчдөг. Одоо яг ийм байдалтай л байгаа.. Тэгэхээр өнөөдөр бүх юм шийдэгдэж байгаа биш. Цаашдаа ч бид одоо үеийн үед энэ бирж гэдэг юм амьд байлгахын тулд одоо бүхий л боломжууд дээр нийтэд ил тод энэ нь өөрөө ингээд амьд явж байдаг энэ боломжуудаа л хуульчилж байгаа юм. А тэрнээс биш одоо тэр үн ашиг бол дараагийн асуудал. Нэгдүгээрт энэ байгалийн баялаг өөрөө биржээр олон нийтийн өмнө ил тод байх ёстой шүү гэдэг энэ зарчмаа улам их одоо чанаржуулж байгаа гэсэн үг. Чанаржуулж байгаа гэсэн үг. Одоо ингээд үн буугаад ирэхээр буцаагаад ингээд далд ийм хар зах руу яваад орчихдог байж болохгүй. Харин ч унаж байхад ч тэр өсөж байхад ч тэр илүү их сонирхолтой тэнд улам л одоо буцалж явдаг ийм зарчим руу нь оруулж байгаа л гэж ингэж харж байгаа. За тэр Оптек гээд за Оптек тэр өнгөрсөн түүхүүд болвол хар түүх үлдээсэй. Бид нар энийг зөндөө одоо ил тод бүгдээрээ ингэж шүүсэн. За гэхдээ энэ бол бас бидний хувьд хөгжлийн том боломж тэнд байсаар байгаа. Бид төсвөөсөө шийддэг асуудлуудаа улам хумьж байгаа. Хумьж байгаа. За гэтэл энэ газрын хөрсөн дор байдаг энэ одоо түүхий эдээ баялаг болгож чадахгүй ингээд байсаар байх. Нэг хүнд ноогддог. За. Гүйцээж хариулъя Жавхлан сайд. Тийм, тэр баяжмал агуулгын мэргэжлийн сайд нь хариулсан дээр байгаа. Би сайн хэлж мэдэхгүй байна. За ажлын хэсгийн 9 дугаар микрофон хариулт өгье. Ажлын хэсгийн 9 дугаар микрофон. За, Аж үйлдвэр ертөнц баялгийн яам Намчинсүрэн. За, Батлут гишүүний асуултанд нэмж тайлбар өгье. Үндсэндээ биржээр арилжаалах бүтээгдэхүүний чанарын хяналтыг бол 13 дугаар зүүл дээр бүхэл бүтэн зүйл болгоо заагаад өгсөн байна. Энэ дээр бол чанарын хяналт тавих асуудлыг нь бол хөрөнгийн бирж дээр хяналтын тавихаар бол заасан байдаг. За, ер нь бол Монгол улсын хэмжээнд бол гаалиар гарч байгаа бүтээгдэхүүний чанарын хяналтыг бол гаалийн төв лаборатори бол үндсэндээ хяналтыг тавьж байгаа. За мөн гаалийн ерөнхий газрын гаалийн хяналтын лабораторийн нөгөө итгэмжлэл авсан лабораториудаар. Тэгээ маш тодорхой хариулт. За ажлын хэсгийн 9 дугаар микрофон. Энэ гишүүдийн шаардлага ер нь зөв шүү. Заавал албатай юм шиг оногдсон минутанд багтааж л нэг баахан оршилтой тойруулсан бараг асуусан асуулт асуусан хүн нь марттал ингэж тойруулж хариулдаг хариулттай л боль тодорхой хариулт. Тоо. За 3000-аас 5000 тонн тутамд бол нэг дээж авч байгаа. За. Дамбын Батлут гишүүн тодруулж асууя. За бид нар бол хуульд давсан журмуудаар их олон асуудал зохицуулж байгаа. Тэр нь их алдаа дутагдал гаргаж байгаа. Бас нөгөө нэг хулгай зэлгийн нийгмийн болж бүтэхгүй байгаа бүх зүйл үүнтэй холбоотой гэж ярьж байгаа. Одоо бүр цаашлаад гэрээгээр зохицуулдаг байж болохгүй. Хууль бол тодорхой байх ёстой. Тэгэхээр энэ одоо хуулийн төслийг одоо яах ёстой юм бол? Би бол илүү тийм товч тодорхой байж ээж энэ уул уурхайн баялгийг зүй зохистой ашиглах, буцаагаад нийгэмд өгөөжтэй салбарт нь хөрөнгө оруулалт хийдэг байх, янз бүрийн хулгай зэлгүй байхгүй болох ёстой гэж харж байгаа. Манай гаалийнхан мэргэжлийн газрынхан битгий худлаа ярьцгаагаарай та нар. Зэсийн баяжмал 6.9 сая тонн гарсан. Та нар 10 мянган тоннд л агуулгын хувьд тодорхойлсон байгаа шүү. Ийм худлаа мэдээллийг гишүүдэд өгч байгаа өгөө сууж байгаа өнөөдөр. Бод доо 6.9 сая тонны 10 мянгатанд агуулгын хувьд. За одоо би бас нэг удаа дараа хэлээд байгаа нэг зүйл энэ засгийн газар яаралтай горим гэдэг нэрийн дор маш том хуулиудыг маш том асуудлыг бас оруулж ирж байна. Ер нь засгийн газрын шийдвэр гаргах процесс дээр хууль зүйн талаас хууль зүйн сайд. Хууль зүйн яам. Төсөв санхүү талаас сангийн сайд, сангийн яам. Захиргааны хяналт талаас засгийн газрын хэрэг эрхлэх газар, хэрэг эрхлэхийн сайд хяналт тавьж зөвшөөрсөн бичиг өгсний үндсэн дээр энэ хуулийн төслүүд өргөн баригддаг байх ёстой. Яаралтай гуримаар орж ирж байгаа хуулийн төслүүд дээр, тогтооллын төслүүд дээр мэдээж энэ гурван яам, энэ гурван сайд гарын үсэг зурсан бичигтэйгээ хамт орж ирдэг. Гэхдээ орж ирсэн төсөл нь өнөөдөр улсын их хурал дээр засаж, сайжруулах, нягтлах, бүр тэр үеийг л олон нийтийн дунд хэлэлцүүлэг зохион байгуулах шаардлага үүсгэхэд байна. Энийг нягтлахгүйгээр яаралтай горимоор өргөдсөн төслүүд нь өнөөдөр ингэж хэрүүл дагуулад явж байна. Одоо маш олон төслийг буцаах шаардлагатай зүйлс байна. Тэгээ буцаагаад өгөхөөр улсын их хурал нь өргөн барьсан төслийг авдаггүй. Эсвэл улсын их хурал нь засгийн газрынхаа бодлогыг дэмжсэнгүй гэдэг асуудал үүсэж байдаг. Тэгээ гадаа гарахаараа улсын их хурал дээр өргөн барьсан төсөл хэлэлцүүлэхгүй байна гээд яриад сууж байдаг. Энэ байдлыг одоо таслан зогсооно. Манай улсын их хурлын гишүүдийн шүүмжлэлтэй би санал нэг байгаа юм. Улсын их хурал засгийн газрын хуулийн тасаг шиг ажиллахгүй. Зарим зүйл дээр хатуу байр сууриа илэрхийлж буцаах тэр эрхээ хэрэгжүүлнэ гэдэг ийм л байр суурьтай байгаа. Одоо бүр амар юм болох нь хуулийн шаардлага хангаагүй төслүүд өргөн барьчаад одоо улсын их хурлын энийг авч хэлэлцүүлэхгүй байна гэж хэвлэлд яриад зогсож байдаг болсон байна. Хайр найргүй буцаах энэ асуудал дээр хандъя шүү. Би анхааруулж хэллээ шүү. Бас засгийн газар маань ажил хийх гээд байгаа гэдэг бодлоор асуудлыг нь дэмжих гээд хичээгээд ажиллаад байх тусам буруу зүрүү асуудалд хандж байна. Одоо бүр нөгөө даварсаар давгийн оронд гэгчээр өөрсдөө хууль хэрэгжүүлэхгүй, хуулийн шаардлагыг хангахгүйгээр хуулийн төслүүд өргөн барьчаад одоо хэлэлцсэнгүй гэж. Зөвшөөрлийн хуулийг дагаад эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах гээд ороод ирж байгаа байдал өөрөө ариун явдал муу юм уу, биш юм уу? Би энэ гишүүдийн шүүмжлэлтэй санал нэг байгаа шүү. За, Шинэбаярын Бямбасүрэн гишүүн асуулт асууя.